Бид бол тохиолдол холбоочид гэдэг бол энэ хөдөлгөөний аюулгүй байдлын одоо фронтын улаан шугам дээр байдаг улсууд шүү дээ. Тэгэхээр бид нар бол төмөр замаараа бахархдаг, сонгосон мэргэжлээрээ бахархдаг ийм одоо ахмад үе чинь ийм хүмүүс байсан. Тэгэхээр та нар ч гэсэн удахгүй ажиллаад ирэхээр бол энэ сайхан бахархлуудыг амсах байх гэж бодож байна. Тэгээд залуучуудын хийж байгаа, бүтээж байгаа тэр сайхан бүтээл дээрээ одоо ёстой нэг нүд нь гялалзаад нүүр нь бас ингээд цогтой сайхан байж байгааг харахад бол үнэхээр гоё байдаг. Би хөвгүүдээрээ үргэлж бахархдаг байсан. Бидний үед ч одоо шинэ бүтээн байгуулалтын ажлууд бишгүй л хийгдчихлээ, тийм ээ. Тэ өртөө зөрлөгөө сунгана, за шинэ гармуудаа шинээр тоноглоно гээд одоо ийм сайхан ажлууд бол шинэ өртөө зөрлөг хийн ийм ажлууд бол нэлээд тийм өрнөсөн одоо буцалсан тийм жилүүд байсан. Тэгээд одоо бол энэ манай тохиолдол холбооны байгууламж бол өшөө шинэ түвшинд очоод өшөө найдвартай болоод гоё болцсон байгаа юм байна гэдгийг өнөөдөр одоо саяын сайхан танилцуулгаас бол харж сонслоо. Тэгээд өнөөдөр ажиллаж байгаа энэ сайхан залуучуудаараа бол өөрөө эрхгүй бахархаж суулаа. Гурван ангийн хэмжээнд ганцхан гэхээр бол үнэхээр одоо төхөөрөмжийг найдвартай болгож чаджээ. Хийж чаджээ. Та нараараа бас их бахархаж байна. Би үргэлж та нараараа бахархаж байна. Өнөөдөр ч гэсэн миний бахархлыг маш их хүргэлээ. Та нартаа амьдралд нь аз жаргал, хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ерөөе.